3, 2, 1. Чек миг шалгалт. Хай. 1 2 3 дүүрэн үү. Зэг хай дараагийн бичлэгтээ тавтай морил. Тэгээд өмнөх Taobao unboxing бичлэгний нөгөө үргэлжлэл видео байгаа гэдгсэн шүү дээ. Тэр өнөөдөр ирсэн байхгүй юу? Тэгээ бас нэг тийм амар их бараа бас ирээгүй. Айгу цөөхөн бараа ирсэн. Тэгээд хингээ амлцуучаас одоо яг энэ цөөхөн бараагаа задлах гээд байж байна. Тэгээд сүүлийн бичлэгний хандлтын үед бол бүр наа үнэхээр шоконд оруулсан. Би бүр тэрүүнд амар сэтгэл хангалуун байгаа. Бурхан би бүр what ямар их хүн үзчихвэ гэж би бодсаахгүй. Тэгээ миний угаасаа unboxing бичлэгийг амар их хүн үзэх юм билээ. Тийм учраас одоо ер нь л амар тогтмол ирж байгаа бүх бараан дээр unboxing бичлэгээ хийх болно. Тэгээд тогтмол асууж байгаа асуулт нь гэх юм бол ямар карго ашигладаг вэ гэдэг асуултыг ер нь бол дандаа асуух юм да. Би чи нөгөө Portland гэх каргогоо ашигладаг штэ зайсангийн тэнд байдаг. Тэрийг ашигласаар л байгаа. Одоо ашиглаад 3 жил болох гэж байна. Зяг өөр асуулт ч гэх юм бол байхгүй хаа. За бичлэг рүү орцгоо. Өнөөдөр юу задлах вэ гэхлээр би тийм амар их бишээ ийм ууттай бараа задлана. Тэгээд let's go. Эхнийх нь болохоор ийм бараа байна. Энэ болохоор яг одоо модонд орж байгаа заяа. Яг одоо модонд орж байгаа тийм юпг гэхдээ яг өмд шиг харагддаг. Яаж харуулах вэ? Яг уу. Би юу ч гэсэн зургийг энд тавьчих. Тэгээ үнийг хамт оруулчих. Тэгээд нэг юм хүрсэн байна. Тэгэл зэхний бараа юм байла. Дараач хам болохоор тэгэхэд юм ууттай бараа юм. Энэ болохоор миний нөгөө нэг өмнөх дээр амжиж ирээгүй нэг дресс гэдгсэн штеп. Тэр ах. Мумбай. Тэ хөөрхөн л юм да тий. Оо, нэг бандаг унчлаа. Юу баах юм надад би. Лолито дресс. Дан дресс нахгүй юу? За Instagram дээр нэг пост орох нэ. Амжаад ирсэн бол уул нь амар хөөрхөл тий. Яа. Хүлээр авчлаа. Тэгээ одоо нэг ийм бараа. Тэгээд ийм бараа өрөлдсөн. Тэгээд өнөөдөр маань unboxing видео маань ерөөхдөө бол дуусах тийшээ хандаж байна. Би хайж авчаад гэс буцаа өртөр. Зэг сэний палажийн бандагтай дагалдаж ирсэн байна. Ийм бандаг. Хөөрхөл юм да тий. Ийм хэрцэгтэй бараа байна. Ийм сормоос байна. Ийм хүү сормоос ер нь бол загсан. Нөгөө нэг аним флаш гээд тэгээд таван хоёр ширхэг загсан байгаа. Оо энэ арай өөр юм биш те. Нэг хараа. Тэгээ бас 5. За сүүлийн харцагтай бараа.
За энэ болохоор линзний ус нь тэгээд энэ юу юм бол задлаад үзье. Тэгээд линзний сав нь дахиад линзний сав. Энэ хоёр линз нь. Манай энийг болохоор хэдүүлээ задлаад үзчихье. Энэ юу юм бол? Хоёр линз захилав. Энэ нэг тийм бор линз энэ заяа. Харагдаж байна уу? Та нарт. Би дээрээс нь бичлэг хийгээд оруулъя. Ийм бор линз байна. Зя. Энэ бас миний бодлоор линз л ах хэвээр тоо. Нэг линз нь бэлгэнд ирсэн болов. Би яг санаж байгаагаар яг нэг линз авсан байхгүй юу? Нэг тийм гоё өнгөтэй. Гоё цэнхэр өнгөний линз авсан байхгүй юу? Өө чи ямар хэцүү юм бэ? Тэ. Энэ яг тэр линз нэ. Ийм том ийм линз тэгсэн баггүй юу? Харагдаж байгаа зү. Тэгсэн чинь I think энэ бэлэгнийх баха. Nice. Зэ. Буцаад ишлээ. Тэгээд өнөөдрийн маань ингээ unboxing бол ер нь бол ингээ дуусж байгаа. Тэгээд шинээр subscribe хийж орж ирсэн хүмүүстээ сайн уу? Намайг Лиа гэдгийг аялгау гэдгээ YouTube хийгээд маш олон жил болж байгаа ч гэсэн маш зөвхөн бичлэгтэй. Гэхдээ сүүлийн үед маш идэвхтэй бичлэгээ оруулж байгаа. Тэгээд цаашдаа ч ихсэн хамт байцгаая. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай.